Сайн байцгаана уу? Өнөөдөр бидний талархлын өдөр хүрэлцэн ирсэн бүх эцэг эхдээ баярлалаа. Тэгээд сайн уу, ээжээ? Өнөөдөр та намайг сонсч байвал тэгээд таньдаа баярлалаа гэж хэлмээр байна. Намайг маш их хайрладагт баярлалаа. Намайг маш их үнэлдэгт баярлалаа. Намайг өсгөж хүмүүжүүлсэнд, намайг бүх зүйлээр дутаагаагүйд таны бүх тэр чин сэтгэлд тань баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд 18 жилийн туршид танийгаа уурлуулж, гомдоож исэн зүйлс олон л байгаа. Тэгтээ тэр бүхэнд уучлаарай, ээжээ гэж хэлмээр байна. Тэгээд охин нь одоо том болсон. Тэгээд өнөөдөр танд баярлалаа гэж хэлэхийг хүссэн. Тэгээд та охиныхоо хамгийн том аз жаргал нь байдаг шүү. Тэгээд таньдаа маш их хайртай шүү, ээжээ. Баяртай. Аав хоёртоо энэ бичлэгийг үзэх өдрийн мэндийг хүргэе. Тэгээд дандаа хэлж чаддгүй ч гэсэндээ намайг тушиж тулж дандаа намайг гэж идэхэд үнэхээр их баярлалаа. Хайртай шүү. Ээжээ, намайг 12 жил сургуульчхад тусалж дэмжиж үргэлж миний талд байдаг. Би танд үргэлж баярлаж байна. Сайн уу, ээжээ, таны энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ боломжийг ашиглан танд баярлалаа гэж хэлмээр байна. Төрүүлж өсгөж хүмүүж өсөнд баярлалаа. Таны ачаар л өдий зэрэгтэй явж байгаа гэдгийг хэлмээр байна. Өөр ертөнц, өөр гаригт төрсөн ч гэсэндээ та миний ээж байгаасай гэж хүсэж байна. Хайртай шүү, ээжээ. Сайн уу, ээжээ. Охин нь танд баярлалаа гэж хэлэх гээд энэ бичлэгийг хийж байна. Өмнө нь охин нь таньдаа ерөөсөө баярлалаа гэж хэлж байгаагүй мэн лээ. Намайг нандин эрдэнэ болгон өсгөн хүмүүжүүлж байгаа танд маш их баярлалаа. Охин нь таньдаа зөндөө их хайртай шүү. Энэ бичлэг очих өдрийн мэнд хүргэе. Энэ өдөр айгүй тийм гоё дурсамжтай, хүүхдүүдтэйгээ харьцан гоё өдөр болж байгаа хаа гэхэд би итгэлтэй байна. Би энэ бичлэгэндээ ээж аавдаа хайртай, хүндэлдэг гэдгийг хэлсэн. Өдий бол намайг том болтол 12 жил, 12 жилээс ч илүү намайг хүмүүжүүлж, тусалж дэмждэг байсан, баярлалаа. Бид хоёрт үнэхээр хайртай шүү. Юуны өмнө ингээд энд хүрэлцэн ирсэн эцэг эхчүүд болон ангийн багштай энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ яг одоо манай эмээ энэхүү өдөрлөгт хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд эмээдээ болон өвөөдөө маш их баярлж явдаг шүү. Охиныгоо ийм гоё охин болгож, өдий зэрэгтэй болгож өсгөж хүмүүжүүлж өгсөнд баярлалаа. Тэгээд охин нь цаашдаа улам их хичээгээд мундаг мэргэжилтэй хүн болоод хоёрынхаа ачийг заавал хариулнаа. Хайртай шүү та хоёртоо. Сайн уу, ээжээ. Өнөөдрийг хүртэл хийсэн бүх зүйлд танд баярлалаа. Хайртай шүү. Сайн уу, ээжээ, хоёрт энэ өдрийн мэндийг хүргэе. Өдий хүртэл миний төлөө хийсэн бүхэнд чинь баярлалаа. Муухай ааш гаргаж гомдоож байсанд үнэхээр уучлаарай. Яг тэр үед нь хэлье гэсэн боловч үнэхээр чаддаггүй маа. Тэгээд та хоёрын хөөрхөн гэрэлтсэн инээдүүдийг харах үнэхээр гоё болохоор та хоёр үргэлж инээж байгаарай. Та хоёр хайртай шүү. Баяртай. Сайн уу, ээж эмээ хоёртоо энэхүү бичлэг очих өдрийн мэндийг хүргье. Намайг үргэлж тусалж дэмждэгт баярлалаа. Зөндөө их хайртай шүү. Аав хоёртоо энэ өдрийн мэндийг хүргэе. Үргэлж миний зэрэг дээрж намайг хайрлаж хамгаалдаг үнэхээр баярлалаа. Та хоёртоо зөндөө их хайртай шүү. Сайн байна уу? Хоёулаа ирсэн бол хоёул нь чинь амар хайртай. Тэгээд баярлалаа гэж хэлье. Тэгээд би өөрөө нөө уянгаа хэлж чадахгүй болохоор амар том баярлалаа л хэлье да. Аав ээж хоёртоо энэ өдрийн мэндийг хүргэе. Хайр халамж, зүтгэл бүхнээ надад зориулж, үргэлжлж төшиг тулгуур босоор ирсэн. Баярлж явдаг шүү. Өдий зэрэгтэй байгаа минь та хоёрын минь ач гавьяа юм шүү. Та хоёр минь урт удаан насалж, эрүүл энх байх болтугай. Та хоёртай хайртай шүү. За, сайн уу, аав ээж хоёртоо бичлэг үзэж байгаа өдрийн мэндийг хүргэе. Юун түрүүнд үргэлж охиныхон дэргэд байж надад тусалж дэмжиж, надад аливаа зүгээр ойлгуулж, хэцүү үед нь надтай ярилцаж байдаг аав ээж хоёртоо маш их баярлалаа. Охин нь хоёр дүүгийнхаа сайн үлгэр дуурайл нь та хоёрынхаа мундаг үргэлжлэн байх болно. Тэгээд аав ээж хоёртоо маш их хайртай шүү. Сайн уу, ээжээ. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Өдий хүртэл намайг өсгөж том болгосонд маш их баярлалаа. Тэгээд байнга хэлж чаддаггүй ч гэсэн таньдаа үнэхээр хайртай шүү. Охины элитүүд заавал хүссэн мэргэжлээрээ хүссэн сургуультаа төгсөөд, тэгээд таны хайрлсан компани байгуулнаа. Би сая нөгөө нэг их сургуулийнхаа шалгалтыг өгчөөд байж гин. Тэгээд удахгүй ингээд яа сургуультаа тэмцсэн гэдэг юм урилга барьсан зогсож байна. Баяртай ээжээ. Хайртай шүү. Баярлаа. Сайн уу, аав ээж хоёроо. Өдөө хүртэл охиноо өсгөж хүмүүжүүлсэнд үнэхээр их баярлалаа. Тэгээд 6 дугаар ангиас хойш сонгоны ангид оруулж, одоогийн ийм сайхан найз нөхөд хамт олонтой болгож өгсөн бас баярлалаа. Хайртай шүү. Сайн байгаа. Таньдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Өдий хүртэл ээжийн минь оронд ээж болж, аав минь оронд аав болж ирж тусарч дэмждэг чинь маш их баярладаг шүү. Тэр болгон баярсан талархснаа хэлээд байдгүй ч гэсэн дотроо үргэлж баярлж явдаг шүү таньдаа. Уурлуулж гомдоож байсан дуучлаарай. Дүүн сайн хүмүүс төлөвшнө. Ээждээ энэ бичлэгийг үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Аав ээждээ эрхэлж явсаар хагаад нэг мэдэхэд 18 хүрээд сургуулаа төгсөх болсон байна. Намайг дандаа дэмжиж, хүсэл мөрөөдлийг минь дэмждэг сайн ээж, сайн найз, сайн зөвлөх байдагт маш их баярлалаа. Охиноо сайн хүн болж хүмүүжсэн гэдэгт хэзээ ч битгий эргэлзээрэй. Охин удахгүй сургуулаа төгсөөд, хүссэн сургуульдаа ороод, хүссэн мэргэжлээ эзэмшээд, таныхаа санааг зовоохгүй бүр илүү мундаг хүн болно. Хайртай шүү. Сайн уу, ааж хоёртой өдрийн мэндийг хүргэе. Та хоёртоо охиндоо охидыг бол хийж өгсөн бүх зүйлд нь маш их баярлалаа. Тэгээд охиныгоо юмгүй голгонд нь ингээд бараг үгүй гэж хэлжсэн юм уу гэмээр бүгдийг зөвшөөрөөл, бүгдийг авч өгөөл, бүгдийг хийж өгөөл байдаг. Тэгээд бүгдэнд нь баярлалаа. Зөндөө хайртай шүү. Сайн байна уу, ээжээ. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Таны минь хайр халамж, тэвчээр, ухаан намайг энэ хүртэл чиглүүлж хүн болгоход минь тусалсан юм шүү. Ээжээ, тантай хайртай шүү. Бүр баярлалаа. Ээждээ энэ өдрийн мэндийг хүргэе. Таньдаа баярлалаа гэж хэлэх гэсэн. Намайг өдий зэрэгтэй төрүүлж өсгөж сайн хүн болгож байгаа таньдаа маш их баярлалаа. Хүн таны итгэлийг алдалгүй ирээдүйд бүр мундаг сайн хүн болно. Хайртай шүү, ээждээ. Сайн уу, ээжээ, таньдаа энэ өдрийн мэндийг хүргэе. Үргэлж миний ард байж, намайг дэмжиж, намайг ойлгодог ээждээ зөндөө их хайртай шүү. Ээжээ, та миний хамгийн том түшиг тулгуур, миний амьдралын хамгийн том дэмжигч юм шүү. Ээжээ, та бол миний нар. Энерги сэтгэлтэй, дулаахан гэрэлтэй, ийлхэн амьдралын минь эрхэм бүхний эхлэл та минь юм шүү. Хайртай шүү. Наваа, сайн уу, ээжээ, өглөөний мэнд. Байнга өөрийгөө биш, өөрөө хүүхэд, гэр бүлээ гэж бодож явдагт үнэхээр их баярлалаа, ээжээ. Хаяа ч гэсэн өөрийгөө бодож явах хэрэгтэй шүү. Нэг зүйлийг ч гэсэн илүү гэсэн сэтгэлтэй байдагт үнэхээр их баярлалаа, ааваа. Дуртай зүйл, сонирхол, хоббигээд бүгдийг дэмжиж өгдөгт үнэхээр их баярлалаа. Өдий зэрэгтэй хүн шиг хүн, хүү шиг хүү болгож өсгөсөн үнэхээр их баярлалаа. Хайртай шүү. Ээж хоёртоо хайртай шүү. Уурлуулж гомдоож байсан охиныгоо уучлаарай. Өдий зэрэгтэй ийм мундаг хүүхэд болгож өсгөсөн та хоёртоо маш их баярлалаа. Үргэлж дэмждэгт нь хайртай шүү. Аваа, ээжээ, баярлалаа. Ямар ч үед төшиг тулгуур болж хойно насалтай танк шиг байдагт. Энэ ирээдүйд хичээх шалтгаан та хоёр минь эрстэй байдаг. Өмнө хэлж байгаагүй бол намайг уучлаарай. Хэлжсэн л та. Тэгтээ уучлаарай. Бас баярлалаа. Хайртай шүү. За, аав ээж хоёртоо энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд охин нь та хоёртоо үнэхээр их хайртай шүү. Ямар ч цаг үед чангалтай ч гэсэн, зовлонтой ч гэсэн миний хажууд байж, намайг дэмжиж, миний түшиг тулгуур байдагт үнэхээр их баярлалаа. Тэгээд ирээдүйд ямар ч цаг үед дахин төрөхөөр болвол би та хоёр хол хүүхэд байж төрөхийг хүсэж байна. Тэгээд та хоёртоо үнэхээр их хайртай шүү.